Hi guys, хоб болоход болно. Тавтай морил өнөөдөр Бомтой анаа 100K хүмүүст траах гэж байна. А сайн ч би ч өөрөө бомтон болохоор тэгээд 100K бол миний хувьд easy. Та нарын хувьд ч гэсэн бас easy байх боломжтой. Яагаад гэх юм бол Бомтой аппликейшны дотор та бүхэн өдөр болгон 100 мянган төгрөгийн сугалаанд үнэгүй оролцох боломжтой. Татаал болоо бомтон руу ороод энэ л easy. Вүү! Сайн байна уу? <laughs> Сайн байна уу? Асуултанд хариулаад 100 мянган төгрөг хожих уу? Асуултанд хариулаад мөнгө хожих уу? Бомб гэж юу гэсэн үг вэ? Бомб гэж хэдийн тоог хэлдэг юм болоо? Аа, 1 тэрбум. Бум? 100 100. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. 100 к болол нааш л та. Хоёроо асуултанд хариулаад 100 к хожих уу? Аймар амархан асуулт. Хэвээ хүнээр сугалгүй сугалаа таалгана гэнэ. Хүнээр асуулт хариулах чи бас юу юм бэ? Нэг асуултанд хариулаад та надаас нэг 100 мянган төгрөг авчааш төхөө. Дээ. Хариулах юм уу? За. Өдрийг сайхан өнгөрүүлж гин үү? Орлого ариун уу? Ариун, ариун, ариун. Монгол хэлэнд бум гэж юу гэсэн үг вэ? Бум гэж ямар тоог хэлдэг вэ? Хэдэн төгрөгийг л одоо бум гэдэг юм бол гэж ядаж таач. За, 70. Дээшлүүлэлтээ. Бүр 1000 гэж явах юм уу? Нэгийн ард талд долоон тэгтэй. Тэгэхээр сая болчихно л доо. Долоон шүү дээ. Толгой нь аймар. Толгойн өстө компьютер гэнэ. Манай шагналын сан чинь бас 100 мянга штэ та бодоорой. Одоо 100 мянга. За, 100 мянга. 100 мянгыг бум гэдэг юм байна. 100 мянган төгрөг хожлоо. Ямар сэтгэгдэл төрж байна? Аа, өнөөдөр сэтгэгдэлтэй. Чамайг би 4 жил сургасан бодлоо. Нарган байл дээ. За, баяр хүргэе. За, баярлалаа. Гоё. За, ингээд мөнгө хожлоо. Та нарын ажилд амжилт хүсье. Сайн мэдэхгүй байна. 100 мянга юм болов уу? 100 мянга. За, 100 мянгыг бум гэдэг юм байна. Oh yeah. 100 мянга юм болов уу? За, баяр хүргэе, 100 мянган төгрөг хожлоо та. За нааштай та. Reel хийгээд байдаг хөхтэй штэ. Ой. Оо, их баярлалаа. Би чи мөнгө авна штэ одоо та. За, ингээд бумтан болох болтугай гэж ерөөе. Одоо манай бумтай аппликейшны зүгээс асуултанд амжилттай хариулсанд баяр хүргэе. За, их баярлалаа. За, бай одоо болоогүй штэ хахад. App Store руугаа ороод бумтан гээд татаад үзүүлчих үү. Бумтан гэхээр гараад ирж байгаа. За тийм. За байж одоо өгөх гэж байна. Аппликейшндаа бүртгүүлээд өдөр болгон одоо үнэгүй сугалаанд оролцох боломжтой. Тэгээд бас хэд бас азтан болчих юм билүү те. Аппликейшны зээл хаадаг тийм бас сугалаанууд байгаа. Аппликейшнтэйгээ ойрхон байх юм бол өдөр болгон гоё гоё сугалаанууд гаргадаг гэсэн үг байхгүй. Ямар санагдаж байна? Ер нь гадуур явжаа сугалаануудыг юу гэж боддог вэ? Ер нь бол нэг итгэдэггүйс энэ бол аягүй боломжийн юм биш үү? Тий, одоо аппликейшн Яг оролцох хэрэгтэй гэхээр ер нь бол хамаагүй боломжийн болчих. Баяр хүргэе ингээд. Баярлалаа. Баярлалаа. Манай тэгээд нөө аппликейшны нэр бумтан. Тийм болохоор одоо бум гэдэг тоог таасны чинь одоо хариуд бумтан болох болтугай гэд ерөөе. За, баярлалаа. За, баярлалаа. 10 жилийн турш та одоо цалин болгоод сар бүр 5 сая төгрөг авбал яах вэ? Ер нь одоо авдаг л даа тэгж. А тийм үү. Гэхдээ ер нь бас нэмэлт орлого тэгж авбал яах вэ? Нэмэлт орлого. Тэгвэл болж л байна. Амьдрал сайхан ч гэдэг юм бол. За та тэгвэл бумтай аппликейшнээ татаарай за. За. Бум. Бум гэдэг нь одоо хэдэн мянган төгрөг юм болоо? Боддоо. 10 мянга. За жоохон дээшлүүл. 100 мянга. За, 100 мянга. Оо, бүр хүчээр бум гэдгийг. За, бум гэдэг нь 100 мянган төгрөгийг хэлдэг юм байна шүү. 100 мянган төгрөг авмаар байна уу? Авмаар байна. Чи угаасаа асуултанд хариулцаа одоо авна шүү дээ. Нээрээ юм уу? Нээрээ. Их чинь бомтон болцсон шүү дээ. Тий. За ингээд бурзаагаарай, бомтон болоорой, бомтон аппликейшнээ татаад бурзаагаарай. Баяр хүргэе. Оо, ямар гоё. Юу би бас нөгөө таны аймар том фэн. Тэгээд би тантай контент хийхийг аягүй хүсдэг. Оо тийм үү? Ямар хөөрхөн. Бумтан хонжирт цуглаан нь Монгол Улсын зөвшөөрлийн тухай хуульд заасан эд мөнгөний хонжирт цуглаа гаргах тусгай зөвшөөрөлтэй хөндлөнгийн хяналт шалгалтаар баталгаажсан сугалаа юм. Та аливаа цахим залилан, лувираас сэргийлж албан ёсны эрх бүхий аппликейшнаар сугалаанд оролцсон уу?